Сайн байцгаана уу? 2024 онд дуусаж шинэ он эхэлж байна. Бидний нас нэгээр нэмэгдэж, насанд хүрч 18 нас хүрлээ. 18 жил зогсолтгүй давхисан цэнхэр галт тэрэг маань олон зорчигчдыг буух буудалд нь хүргэж, хөгжил баясал дүүрэн, ажил хөдөлмөр, сайн сайхан дурсамжуудыг олон мянган хүний сайхан сэтгэлтэй нь хамт дээсээр явж байна. 2024 онд бид ямар ажлуудыг амжуулав? 18 жил тасралтгүй ажиллаж буй хөлөө маань энэ жилийнхээ хаалтыг 10 сарын 20-нд хийсэн ч үнэндээ 11 сар гартал энэ тэнд сайн дурын ажлуудаа үргэлжлүүлэн хийсээр явжээ. Энэ жил бид 4 сарын 20-ны өдрөөс эхлэн 31 удаа нийт 1869 хүүхэд залуучуудаар 16247 орчим цагийн эко сайн дурын ажил хийлгэж 51% хүнээс 24 сая 165 500 төгрөгийн хандив гэрээт ажлын мөнгө цуглуулж 120 мянган модны өрсөлгээ хийж 16 газар ажиллажээ. Энэ ажлыг амжуулахад тусалсан байгууллага, хувь хүмүүс, багшийн найз нарт маш их баярлалаа. Оноо ахын автобус компани найдвартай унаа. Амттай хоол хийсэн багшийн гэр бүлд, халуун өдөр хүйтэн сэнгэнсэн ундаа, хүйтэн өдөр амттай жуус цэвэр усаар таслаагүй Coca-Cola үйлдвэрийнхэндээ маш их баярлалаа. Бид хавар, зун, намрын турш, тууштай, бас их аз жаргалтай ажиллалаа. Энэ ажлуудыг амжуулахад багшийн баруун гар байсан Цэгээгч, Моках, Нинжир, Хангайда бас маш их баярлалаа. Надад хэлвэл би мартана. Надад харуулвал би тогтооно. Надаар хийлгүүлвэл би ойлгоно гэдэг манай хөлөөгийн ураагаар хүүхдүүдийн сэтгэлгээ өөрчлөгдөн, ажил хөдөлмөрт суралцаж, байгаль ихээ хайрлах сэтгэлтэй болсонд маш их баяртай байна. Уламжлал болгон зохион байгуулдаг хүүхэд бүхэн хөөрхөн эмнтэй ч бас амжилттай хийсэн. Юмны үн нэмэгдсэн, ядаж байхад нэг хайрцаг чихрээ алдсан зэрэг асуудалтай байсан ч олон хүний хүч дэм, олон хүүхдийн гар, сэтгэл нийлсэн хүчээр бүх зүйл сайхан боллоо. Бид 25 байгууллага хувь хүмүүсээс 4 сая 775 мянган төгрөгийн хандив босгож нийт 207 бэлэг боож тараалаа. Хөлөв маань хүүхэд багчуудаар инээгээ тэлж, дуугарвал дуу нэг, докторвол хүч нэг байж, ахмад үе динозавруудын ажлыг үргэлжлүүлсээр яваа гарахад сайхан байна. Дүү нартай амжилт хүсэж, ах эгч нар шигээ сайхан дурсамжуудыг олон мянган модтой хамт бүтээгээрэй гэж чин сэтгэлээсээ хүсье. Бидний ажиллах талбай гэр орон шиг дотн болсон сугар сүрэн эгчтэй маш их баярлалаа. Ийхүү хүүхэд багчуудаар инээгээ тэлсэн My Club Online Community гэдэг хөгжилтэй цэнхэр галт тэрэг дуут тохиогоо дураараа хангинуулан хүүхэд залуусыг тээсээр 18 нас хүрлээ. Энэ хугацаанд биднийг дэмжсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. Бид хүүхэд залуусын тархинд мод тарих сэтгэлгээ суулгахын төлөө үргэлжлүүлэн ажилласаар байх болно. Та бүхэнд шинэ оны мэнд хүргэж аз жаргал хүсье.